За баярлалаа. Сангийн сайда баталгаа хамгаалахын сайд байгаа юм болов уу багхгүй юм шиг байна. Чухлын сайда нэг зүйл асууж тодруулах гэсэн юм аа. Баталгаа хамгаалах салбараас энэ 2014 оноос хойш хэрэгжүүлж байгаа оюутан цэргийг жилд 1000 оюутан цэрэг цэргийн алба хаадаг байсныг 100 болгоцсон байна гэд ингээд ярих юм. Тэгэд энэ оюутан цэргийн тоог яагаад хассан юм болоо? Уул нь энэ залуучуудаа төлөвшүүлэхийн тулд Монгол хүн хүнээ хөгжүүлэхийн тулд бэлтгэхийн одоо тулд хийж байгаа нэлээд том ажил бас эх орноо батлан хамгаалах цэрэг эх орон чүцлийг төлөвшүүлэхэд дээрэс нь хугацаат цэргийн албанаас хамаагүй бага төсөвтэй 5 дахин бага төсөвтэй ийм одоо үр дүнтэй ийм сайн төсөл хэрэгжижсэн тэгээд энэ 1000 гэдэг тоочнол 100 болж буух гээд байна гэж ярих энэ дээр нэг хариулт тодруулах авах гэсэн баярлалаа. Хэр санжаад орч мэжид очийн санжаад орч 80 Сангийн явны төсвийн бодлогын газрын дараа санжаад орч гишүүний асуулт нэрлэе. За тэгэхээр оюутан зэрэг хөтөлбөр бол ковидын цар дахал гарсантай холбоотойгоор 2020-21 онуудад бол нэлээд бол тоон буурсан байсан. За тэгэд хөл өрөө тогтоосон холбоотой буурсан. За 21 оноос бол буцаж сэргэж гисэн. За 21 оны гүйцэтгэлтэй нь уялдуулж бол 22 он дээр бол тоон нь буурсан байгаа. Одоо бол 245.8 сая төгрөг оюутан зэрэг хөтөлбөрт бол зарцуулагдахаар энэ жилийн төсөв дээр бол батлагдсан байгаа. Хэрэгжил бол яас энэ дүнгээр байгаа. За одоо За одоо Мөнхөөгийн оюун чимэгш асуултсан аа. За төсвийн хүрээний мэдээлэлтэй холбоотойгоор энэ өгнөд хөлс хөдөө аж